Арга үйлийг үржүүлгийн газар. За ингээд энэ цагаан амралтын өдрүүдээр маш олон нохоо сонирхож хүүхд залуучуудын хүслийн дагуу арга үйлийг үржлийн газар дээр бид хүрэлцэн ирээд байна. Тэгээд арга үйлийг үржлийн газрын тагаа танилцгаая. За та таасгаа танилцуулчихгүй. Сайн байна. Намайг Учаргал гэдэг арга үйлийг үржлийн газарт маань ингээд 3 гишүүнтэй. Одоо манай нэг гишүүн хөдөө ажиллаар явчихсан байгаа учраас битээр л байна да. Уугнаавтэр. Уунаас өөрөөсөө танилцуулж. За сайн байцгаана уу. Намайг Ууган Баяр гэдэг арга үйлийг үржлийн газрын гишүүн. Тэгээ одоо энэ бачралхтайгаа нийлж өөрийнхөө дүү Итгэл баяр бит хоёр нийлээд бачралхтайгаа нийлээд одоо арга үйлийг үржлийн газрыг байгуулад бас нэг 2 3 жилийн одоо өнгөрөөгд явж байна да. Ер нь бол манай үржлийн газар бид гурийн танилцсан түүх их сонин штэ. Би юунаас Оросоос нэг дундад авчирчаад, гөлөг авчирчаад тэгээд Монголоос бас нэг охин гөлөг аваад, Оросоос нэг эр гөлөг аваад. Тэгээ хоёр гөлөгтэй тижээх гэж үзэл хамгийн анх дундад үнэхээр одоо зүрх сэтгэлээ өгөөд бүр дурлалчаад за энэ л нохог тижээх юм байна шүү гэд. Тэгээд одоо ганцаараа мэдээж ийн гэж байхгүй. Тэгээд зар тавьж ирсэн. Тэгээд зараар бол зөндөө олон хүмүүс ярьсан надад. Тэгээд очиж уулзаал нөгөө хүмүүстэйгээ уулзаал одоо мэдээж хэрэг одоо таалагдахгүй янз бүр юм байгаа шүү дээ. Тэгээд хоёр дүүтэйгээ оройн нэрж уулзаал маргааш нь хоёр гэлгөө авцраал тэгэл ер нь хамгийн анх үржлийн газар нэгдчихсэн. Уулзаал тэр өдрөө юундээ таалагдсан уу? Тий ерөөсөө уулзаал оройн уулзаал маргааш нь нохошуугаар авцар тавиал тэгэл ер нь дийлсэн шүү дээ. 2014 онд тий 13 онд тэгээд 14 оны 12 сарын 25-нд үржлийн газрын эрхийг Монголын нохой судлалын холбооноос албан ёсоор эрхээ авч гэрчлэгээ авч баталгааж авсан. Анх ер нь хэдэн нохойтой эхэлчихсэн юм байна хараа. За одоо яг эргээ ярихад бол бачралхтай нийлэхээс өмнө манай Итгэл битээр чинь бараг 10 хэдэн нохойтой угаасаа л нэлээ хэдэн жил дунд даазаар бүр дагнаад яг албан ёсоор үржлийн газар болоогүй байсан болохоос тижээгэл явдаг л байсан л да. Тухайн үед яг тэгээд нөгөө яг одоогийнх шиг бас нэг сайн удам сайтай нохоонуудтай ч юм уу бүгд тийм байж бол байгаагүй. Яг тэгэл сонирхлоор энэ тэндээс нохоо шууд цуглуулаад тэгэл тийжээдэг байсан. Тэгэл яг бид эдийг нийлж явах ч манайх одоо нэг 10 дундад дааз ч юм уу тийм угаасаа л тийм байсан. Одоо бага нотуудын талаар ер нь одоо хичнээн нохоо байна. Энэ бас ер нь хичнээн алдартай удмын тийм ноход шугамын цусны гэдэг шүү дээ. Цусны нотуудтай байна. Энэ талаар юу? Одоо л яг манай үржлийн газар дээр харьяалагдаад тижээж байгаа нь 22 3 яг дундад Азийн нохой, онч нохой байдаг. Тэг яг бид нар чинь нөгөө хотод бас нэг юутай. Бид нар бас хашаатай тий. Тэнд ингээд хөдөө бас мал дээр бас охин нохоонууд одоо дундад Азууд байдаг хөх манай хөдөө мал дээр, манай ах дүүнэр дээр. Тэгээд бид нар чинь нааш таашаа яваад ингээд тижээж чинь. Удам судрын хувьд гэх юм бол ер нь бол тухайн үед одоо хэдэн жилийн өмнөөс эхлээд хотож ийсэн шигшээд одоо ер нь төл сайтай удам ухшил дээш удам сайтай гэсэн л хонодоо ер нь үлдээж тижээж байгаа дөө. Нохоонууд мэдээж чичтэн танилцуулъя тийм ээ. За тэгээд энэ арга үйлийг үржлийн газрын талаар бол нохоо сонирхч хүүхдүүдэд сүүлийн 2 жилийн дотор бол маш их эрчтэйгээр хүмүүсийн дунд яригдаж эхэлсэн байгаа. Яг тэгэхээр арга үйлийг үржлийн газар гарч ирснээс хойш нохоонуудын чанарыг сайжирсан байна. Тэмцээн уралдаанд маш сайн гүлгнүүд оролцдог болсон байна. Нохоонуудаас нь маш амжилттай яваа байна тий. Мэдээж бидний ард харж байгаа цомууд нь бол эдний нийт авсан шагналын тална гэдэг байгаа шүү дээ тий. Энэ талаараа та нэг товчхон хэлцээд шүү. Яг ер нь бол бид гурав нийлээд яг арга үйлийг гэдэг үржлэг байгуулад эхэлсний дараахан бол Монголд хамгийн өсрөнгөө хөгжиж байгаа одоо гэрлийн хурдаар хөгжиж байгаа одоо үйлдвэрүүд бол дундад Аз байгаа юм. Эдгээрээс ингээд харахаас гадна бас миний хувьд бас надтай хамгийн анх хамтарч одоо ажиллаа тэмцээн дээр хамтарч бид нар бас нэтер тайм чиглэлээр мэдээллийн чиглэлээр тусалсан үржүүлгийн газар бол яг харахгүй арга үйлийг үржлийн газар гэдэг. Арга үйлийг үржүүлгийн газар.
анх дугаар тэмцээн. Энэхүү тэмцээнд Дундад Азийн хотын төлөө цогцох зүрхтэй хүүхэд залуус үржүүлгийн газруудыг үрж байна. Тэмцээнийг арга барилыг үржлийн газрын урилгаар Оросын холбооны улсаас алдарч шүүгч хатагтай Лариса Кононенко шүүх болно. Дэлхийн хэмжээний шүүгчээр нохоогоо үнэлүүлэх алтан боломжийг арга барилыг 2016 бидэнд олгож байна. Мөн одоо бусад үржлийн газруудаа үлгэр жишгээ болох үз анх удаага гарсан тэмцээнүүдэд оролцсон нохтуудаар каталог гаргасан гэвэл ерөөсөө арга барилыг үржлийн газраас маань одоо сүүлийн үед хийж байгаа үржлийн газруудаас бол ер нь лив давуу тийм үзүүлэлт олон их танигдчих гэлсэн. А дээрэс нь гаднаас маш сайн цусны нохтууд орж ирж үржил селекцд ороод мөн тэрний үр төлөв нь хүртэл сая 2 гүлийг хүртэл хоёулаа бага насны ангилд хоёулаа алтавж байгаа харагдсан тийм. Гэх мэтчлэн бол ийм давуу талууд их ажиглаж байгаа. Тэгээд залуучуудаас маань асуусан асуултууд байна л да. Арга барилыг үржлийн газар маань яг хаана байрладаг юм бэ гэдээ асуусан байна. Бидэж энэ байрладаг газар 2 3 янз байдаг юм байна. Нэгдүгээр хоёрдугаар Дундад Азийн нохтуудыг дагнан үржүүлдэг одоо үндсэн үржлийн газар мөн үү биш үгсэн. Тэгэхээр би өөрөө гэрж үзлээ. Энэ бол яг харахгүй цэвэр Дундад Азийн үржлийн газар гэдэг юм байна. Мөн цэвэр цусны нохооны гүлийг авъяг бол мэдээж арга барил дээр сонголтыг нь илүү ойлгомжтой давуу талтай гэдгийг бас та бүхэнд удахгүй нохоодор танилцуулахаар илүү харагдах баг. Тэгээд та бүхэн юуныхаа талаар нэг сайн танилцуулаад хүүхд залуучууд нэг гүлэгтэй олох мөн холбогдож ажиллах ямар нэгэн зөвлөгөө авъяг яаж холбогдох вэ? За ерөөдөө яг миний зүгээс бол анхлан нохоо сонирхож байгаа гүлэг тижээж байгаа ч юм уу хүүхд залуучуудад бол өөрийнхөө чадах мэдэх хэмжээний юуг бол хилээд өгдөг байгаа. Facebook гэдэг одоо нэг хөгжсөн. Тэгээ манай үржлийн газрын арга барилыг үржүүлгийн газар гэдэг пэйж хуудас байдаг. Тэрнгээр холбогдож болно. Үржлийн холбоо барих утасны дугаар гэж бас байгаа. Тэгээд тэр утас нуцаар холбогдоод ер нь бол зөвлөгөө одоо яг Дундад Азийг яаж тижээх үү анх тижээж байгаа улсууд асууж яхад бол нээлттэй би бол өөрийнхөө чадах мэдэх юмнуудаа бол хэлээл өгдөг. Бачаагаас энэ Дундад Азийн нохоог ер нь тэмцээнд бэлтгэхэд арчилгааны хувьд бол ер нь хэр их ажил ямар юм зохицуул ер нь зүгээр идэг юм бол энэ талаас нь хүүхдүүдэд залуучууд бол тайлбарч байна. Ер нь бол тэгэл мэдээж тэмцээн уралдаанд орох гэж байгаа нохоогоо сайн бэлтжээж л орохгүй бол одоо нохоо хэдий өөрөө сайн байсан ч гэсэн бэлтгэлгүй нохоо бол яаж ч амжилт гаргаж чадахгүй шүү дээ өөрөө үзүүлж чадахгүй. Тийм учраас одоо манайх яг хөө нэлээд эртнээс л бэлтжээж амжилтанд төрнө. Та нар тэр пэйж хуудсан дээр ч гэсэн харсан байх жижиг гөлөг мөлгөөч гэсэн хүүхд манайгагийн хүүхд цугт нь хөтөлсөн тий. Тэгэл ер нь бол нэлээд их хөдөлмөр зарцуулж ижил амжилтанд төрөндөө ямар ч одоо спортын тавиртан ч гэсэн бэлтгэл харуул бол амжилт үзүүлж чаддагтай адил байхгүй. Маш их ер нь Дундад Азийн хонцлогоо хувьд арчилгаан маллааны хувьд ер нь ямар шиг хувьд арчилгааны хувьд бол ер нь бас гайгүй өвөл мөвөл бол дараад ах юм байхгүй тийм ээ. Одоо манай нохонууд ч юм бол ингээл юугаараа нэг хайхтар клетик мүлээдэг байхгүй. Тэгэл цав цагаан юмнууд цасан дунд тэгэл цасаас ялгахгүй юмнууд тэгэл байж идэв шүү дээ өвөлдөө бол. Танай үржлийн газрын бусад үржлийн газраас ялгах онцлог давуу тал. За нэг онцлогч гэдэг яг үедээ өнгө төсний хувьд манайх цагаанаа голцоо дагнсан нэг тийм юу байгаа. Одоо жишээлх юм бол хөх тол үржлийн газар гэдэг чинь дандаа хар алга байна шүү дээ. Манайд л бол ер нь голцоо цагаан. Тийм цагаан. Тэгээд цагаан шаргал байгаа шүү дээ. Юу бол давуу тал гэдэг ах юм бол яг хав сүүлийн үед бид нар энэ нөгөө нэг үржил селекцийн ажилдаа ашиглахаар импортоор нэлээд олон нохоонууд орж ирсэн байгаа. Одоо ер нь Украинаас оруулж ирлээ. Оросын холбооны улсаас нэлээд нохоонууд орж ирсэн байна. За энэ өнөөдөр амралтын өдрүүдээр яагаад энэ арга барилыг үржлийн газар дээр их болов гэх юм бол манайхаас шууд явдаг ливүүд байдаг шүү дээ нэвтрүүлгээ тий. Нэвтрүүлэг явцаар хүмүүсээс хамгийн их үзэх сонирхолтой энэ амралтын өдрүүдээр гэсэн мэдээж хүмүүсийн баг би нэг тухайн үед явж байгаад 80 хүн лайк тарсан биз дээ яг үзүүе арга барил дээр гээд. Тэгээд тийм учраас бид нэгээ шууд явж ирсэн байгаа. Энэ тийм учраас одоо хүмүүстэй хэдэл гарч нохоонуудаа сайхан танилцуулах.
Alright, stop, collaborate and listen. I sit back with my brand new invention. Something grabs a hold of me tightly, flow like a harpoon daily and nightly. Will it ever stop? Yo, I don't know. Turn off the lights and I'll glow. To the extreme, I rock a mic like a vandal. Light up a stage and wax a chump like a candle. Dance, crush a speaker that booms. I'm killing your brain like a poisonous mushroom. Deadly, when I play a dope melody. Anything less than the best is a felony. Love it or leave it, you better gain weight. You better hit bullseye, the kid don't play. If there was a problem, yo, I'll solve it. Check out the hook while my DJ revolves it. Арга үйлийг үржүүлгийн газар. Арга үйлийг үржлийн газрынхаа нохоонуудтай танилцахаар гарч ирээд байна. За ингээд бочоох эхнээсээ танилцуулгыг нөгөө. За тэг ингээд чинээсээ ингээд бүгдийг За тэгээ. юугаад танилцуулъя явчих. За энэ бол манай арга үйлийг үржлийн газрын охин нохоо Olympic Star Британи байна. Их гоё хийцтэй нохоо шүү. Тий, энэ яг нөгөө нэг Украин улсаас импортоор оруулж ирсэн. Бүр нэлэх багт нь 40 тоногтой Монгол авчирж байлаа шүү дээ. Энэ нохоогоо. Тий, 2 сарын 6 төрлүүдээ. Тэгээд 4 сарын ихээр л авчирж ирсэн. Сая энэ охооноо Div 2-ын дундаас гарсан гүлгнүүд чинь 3-6 сарын ангиллалд Орос шүгчүүгээр төрүүлдэг ч юм уу биз дээ. Тий, сая клубын аварга 2016 оны клубын аваргаар тэр нэг Галина Крикиская гээд шүүгч ирсэн. Тэн дээр бид нар энэ Британи болон Рус маран Д2-ийн гөлөг болох И төрөлтийн Ирма Имран гэсэн хоёр гөлөг оруулсан. Нэг ир нэг охин гөлөг. Тэгээд 3-6 сартай ангилалд 3 сар 4 хоногтод л хоёлаа орсон. Тэгээд хоёлаа аваргалсан. Тус тусынхаа ангилалд. Мундаг гөлөг гэсэн. Удахгүй бас үзүүлэг болно тий. Тийм, одоо гөлөгнүүд энэ ч байгаа да. Тэгээд ингээд нар зүй тойрол явж байгаа. Тэгээд За ингээд дараагийн нохоо авцгаая. За уугаа тайлбарлах уу. За энэ нохоо бол яг манай арга үйлэг Калаш гэдэг нэртэй нохоо байна. Одоо бас нэг нас ч одоо 6-7 сартаа болчихж байгаа. Калаш нишмэ. Эцэг нь одоо манай дунддаа сонирхдаг хүүхд залуучууд юу мэдэндээ Юри гэд хэлэхэр те. Тэгээ тулдаг тулаанч Юри гэд тэрний төл ихэнх Кеника Агача гэд бас Оросоос ирж исэн нохооны гөлөг байгаа. Одоо нэг нас гарантай нэрх юм байна. Тэгээд энэ 2015 онд Монгол улсын аваргын 9-өөс 15-та 5 сартай ангилалд төрүүлсэн шүү дээ. Өөрийнхөө ангилалд төрүүлсээр. Тийм амжилт. Сайхан нохоо энэ араа марам сайтай. Тэгээ одоо манай энэ Калашийн шүд мүд бол бас тулааны удамтай нохоо гэхээр дундад бол бас өөр байна л да. Энэ шүдний энэ бүтц бол ийм соёотой. Нэг нас гарантай нохоо гэхэд ийм Калаш. Арга үйлэг Калаш. За мөн энэ арга үйлэг Калаш юм үр төл бас байгаа тий. Тий, манай Калашийн одоо анхныхын төлөвүүд гараад ирсэн. Одоо энд байгаа. За танилцуулах болно. За За одоо манай энэ үржлийн газар дээр байгаа. Манай одоо дөрвөн бухны нэг цагаан алт гэж яриад алтан төрөлтэй. Оросын албаны улсаас орж ирсэн тий. Оросын албанаас ус орж ирсэн. Travel Trust зангар гэдэг. Одоо 2 нас арай хүрээгүй. 20 сартай юм хаа. Маш гоё хийцтэй нохоо шүү тий. Одоо хэддэг нэ? Одоо нэг 20 сартай. 20 сартай. Тий. Сайн наач нэг гөлөг яваад энэ нэг. Энэ нөхөр бид нар бол Оросын олон улсын аварга Travel Trust тагтааш гэдэг нохойг Монгол улсад авцрах гэж их зорж хичээсэн. Тэгээд тухайд бас арай болоогүй. Тэгээд тагтаашийн гөлгийг авч ирсэн байна. Одоо энэ Ихтибар Лазат гэдэг гөлөг 7 сартай одоо бас Оросоос олж ирсэн. Одоо манай хэлбэр өстөө нэг индүцэг гэдэг шиг юм шүү дээ. Энэ бас гоё горхолно. Тий. Энэ хэд сартай бол одоо 7 сартай яг. За энэ Лазат. цуг байгаа нь. За энэ нохоо болохоор одоо маа найз Нектоир гэж залуу байдаг. За одоо энэ нохоо. Энэ охин нохоо. Нэр нь дуудлага нь Мулаан гэдэг дуудлагатай.
мянган найзтайсан Турк гэж нохоо байдаг. Тэрний төл. Яг эзэмшигч нь болохоор Никтоер гэдэг бас маа найз байгаа. Тэгээ энэ манай үржлийн газар дээр одоо тижээгдээд байж мулаан дуудлагатай. Эд нас таа. Энэ одоо нэг 2 нас гарантай. Мөн бас хийц сайтай байна да. Өөс тэмцээн оролдоонд орд амжилт үзүүлж ирсэн бахаа. За. Танаа бас энэ онцлогийн клип чи бас их сонирхолтой клиптэй тий. Тэгээ манайх яг нэг бас хотоос жоохон зайдуу гэдэг утгаараа бас нохоод айгууд зориулаад томхон клип барьчихыг зориод. Тэгээ яг бид нар чи энд ирээд одоо нэг яг жил болж байгаа шүү дээ энэ газар ирээд. Тэгээ цаашдаа бодсон төлөвлөсөн юмнууд их зөндөө их байгаа. Өшөө гоё бүтээн байгуулалтуудыг хийл гэж бодож байна одоо. За энд ямар хоёр нохоо байна? За энэ цаанахаа бол Royal Asia Evrika гэдэг нохоо байна. Одоо Royal Asia манай санчир надад өгч ирсэн энэ нохог. Тэ Исэнбай хийт. Тэгээд элит тэгээд ихнэ. Тим нохооных нь түрүү жилийн төрөлтийнх нь гөлөг байгаа. Royal Asia Evrika тий. Энэ жилийн орон Энэ болоог. Одоо энэ 10 сартай байлаа. Энийг бол тий хэдэн ороо өнжөөж нийлүүлнэ. Нэрээс үржилт ашиглах болоог зүгээр. За энэ хар. Энэ хар нохоо болохоор бас бид нэр үржилтээ ашиглах гэж хол цустай гэж бас оруулж иржсэн. Оросоос оруулж ирсэн. Энэ нөө цагаан гөлөгтэй суугаад ирсэн гэдэг. Тий одоо Ихтибар Лазат гэж саяны цагаан 7 сартай гөлөгтэй орж ирсэн. Энэ өөр болохоор 6 сартай одоо. Тарапл Траст Зарба гэдэг дуудлагатай. Охин гөлөг юм лээ. Охин гөлөг. Эцэг нь бас Оросын Гранд Маранд болцсон. Энийн яг түрүү жилийнх нь одоо 1 жилийн өмнө гарсан яг нэг төрөл юу эцгийнх нэгтэй ах нь сая дэлхийн аваргаар дид байранд орсон дэлхийн аварга. Өөрийнхөө ангилд бас өндөр юм а тий. Тэг өндөр. Тэгээ бас бид нар ч нөгөө голдуу цагаан шаргал өнгөөр дагндаг болохоор бас дунд нь нэг юм хар нохоо байж ивэл гэж бодож. Мэдээ өрсөлдөнд нөлөөлөх юм да тий. Тэж байгаа. Яа. Энэ хин гэдэг нохоо энэ уугуул чанарын нохоо гэдэг шиг. За энэ бол одоо нөгөө яг Туркмен алабай хийцгийж яриад байдаг шүү дээ. Яг уугуул тип гэж яриад байдаг шүү дээ. Миний бодоход бас яг тэгж санагддаг надаа. Манай өөрийн үржүүлж гаргасан арга билэг 99 гэдэг нохоо байгаа. Одоо манай энэ жил ер нь бол их эцэг нь өнгөрсөн одоо нэг Медвед гэдэг нохоо байсан. Тий нэг Оросын тэмцээнд ороод. Тий сая манай арга билэг тэмцээнээр чинь нөгөө хөгшин ангилд настачуудын ангилд ороод төрүүлдэг. Зог нь архивлэгдэж үлдсэн байгаа. Та нар ч бас хэрэгтэйг үлээ. Тэр нохооноос авч үлдсэн сүлийн төл. Медведийн гөл юм шүү. Сүлийнх нь төл чухал одоо турга гэж байгаа. Медвед игэл хүн хөл бидэн шүү дээ. Тий, медведийн гөлөг. Одоо энэ нас манай сүүл сая шинээр ирсэн тулааны тустай Симба гэдэг нохоо байгаа шүү дээ. Тэр нохоо. Тий. Тэр нохоотой бас нийлэг хийцээ. Одоо ер нь бас хэлтэй. Тэгэл явж байна да. За одоо бацрал. За. Авраг гөлгөнүүдийн юм дээр хийж ашиг шүү дээ. За түрүү яг ярьж ирсэн нөгөө манай Олимпик стар Британий Рус Мранд Дэв хоёрын гөлөг одоо тусынхаа ангиллуудад одоо аваргалсан гэд. За энд л бол нөгөө арга бүлэг энэ хамгийн наанага Ирма охин гөлөг. Цаатлынх нь болохоор арга бүлэг Имран. Тэгээд одоо энэ хоёр маань ий төрөлт 16 оны 9 төрөлт гэж байгаа. 9 төрөлтний одоо энэ толгой гаргацсан байгаа энэ хар гөлөг бол 9 төрөлтний маань Сойгула гэдэг гөлөг байна. За энэ болохоор нөгөө 9 төрөлтний маань бас нэг охин гөлөг сюрприз гэдэг. Сюрприз бэлэг гэсэн. Тий, сюрприз. Өөрсдийнхөө үржүүлж гаргасан нохоогоор одоо тэмцээний төрөг авах гэдэг бол хамгийн багталтай. Ер нь тий ямар ч хүнд тий. Ямар ч хүнд. Тэгээд одоо би энэ одоо манай итгэл баяр маань байхгүй байна. Манай ууган баярын дүү те. Итгэл баяр маань бол маш их хөдөлмөр гаргаж жинхэнэ өөрийнхөө хөдөлмөрөөр одоо үржүүлэг хийж яаж тийм ээ. Ихийн тижээж байж нэлхаас нахуулаад хөхүүлээд ингээд гөлөг болгосон. Одоо нохоо болгосон хоёр гөлөг нь бол хоёлаа яг арга гөлөг гэдэг нэрээрээ манай үржүүлж гаргасан хоёр гөлөг хоёр насны ангилд хоёуланд нь одоо аваргалсан. Энэ бол бидний одоо ажил хөдөлмөрийг үнэлүүлсэн маш том үнэлэмж болсон. Энэ ирээдүйн амжилтын маань эхлэл болж байгаа. Тийм ер нь бол ирээдүйн амжилтын маань эхлэл. Яагаад гэх юм бол нэг нь Украин нэг нь бол Оросоос ирсэн. Оросод ямар гөлгнүүд
одоо тэрдгийн яг тэр гүлгийг Монголд төрүүлж чадсан байхгүй. Тэгээд дэлхийн хэмжээний шүүгч ирээд тэр гүлгийн маань бол үнэхээр сайн байна гэдгийг одоо шалгарууллаа шүү дээ. Тэгэхээр бол энэ биднэрт их уран зориг өгсөн амжилтын маань бол эхлэл болж байгаа. Тэгээ хоёр дүүдээ бол маш их баярлж байгаа угаасаа. Тэг баярлахаас аргагүй. Яг л энэ нохоо гэдэг чинь хүн өөрөө бүр орцсон тэрний төлөө амьдэрдэг учраас. За ингээ гүлгүүдээ харуулъя. Энэ хараа авраг усан гүлгүүдийг. Энэ эр гүлэг маань бол арга гүлэг имран зөвөр үржил сэлэгт үжигслэнгийн чиглэлээр цаашид сайн тэжээгээд явах хүн байх юм бол энийг бол энэ үлгийг бол хөдөлтөж болно. Энэ игэр магаа бол бид нар үржлийнхаа охиныхоо олгож ашиглахаар үржилтээ авч үлдчихэж байгаа. Энэ үнэхээр толгой молгоо бол гоё юм а тий. Тийм одоо энийг бол яг хоо тэгээд боломжийн үн тохиролцоод юу ах юм бол мэдээж эрэг сайн тэжээгээд явах. Тийм. Тэмцээнээс өмнө аваад бас өөрөө тэмцээнд оруулаад бас кайп мал гэдэг юм шинээр. Тийм. Яг хоо тэмцээний бэлтгэл хангагдсан. Дээр нь бүх вакцины толгондоо орсон. Чиптэй. Ингээд гоё хүмүүс харуулъя. Тий. Хоёул гоё зогсноос. Зогсолтоороо зогсоод. Тэгээс нэг Одоо Монголын нохой судлалын холбооноос одоо удмын бичиг чипээ авчихсан. Бүх вакцины толгондоо хамрагдсан. Бэлтгэлийн хангагдсан ийм л гүлэг байна да. за мэдээж энэ ийм гүлэг авцсан хүн бол нэрээ бас кайф би ч олон жил нохоод ижсэн бас энэ гүлгүүдээ бидний нэг яриад үзээд хараад та пүү гэдэг гүлгүүд чи бас өөрөөсөө гарцсан биш тийм Тийм шүү дээ. Одоо ер нь бол бид нар яг анх ингэж хийж эхэлж байхдаа интернетээр иймэрхүү гүлийг харчаал та энэ гүлгийг хараа хэвээр нэрээ. Янзтай ийм гүлэгтэй ийм гүлэг авчих юмсан гэл те. Өөрөөсөө хөдөлтөж авах юмсан тухайн үед нь гэж хэлсэн. Одоо бид өөрөө одоо бол ямар ч гэсэн одоо эцэг эхийн орсоос авчраад тэгээд орсод төрдөг гүлгийг л одоо бид нар энэ ямар ч гэсэн төрүүлээ гаргачихсан. Өөрөөсөө ингээд одоо юуныхаа үржлийнхаа нэрийн өмнөөс тэмцээнд оруулаад төрүүлгээд ингээл байна да одоогийн. Нуу шүд мүд юм жоохон юм шүү дээ. Одоо яг 3 сартай. Одоо л их гоё шүд мүд. 5 сарын 17-нд төрсөн. Тийм. За. Энэ гөлгийг арчилгаанд гөлгийнхээ хоол модыг танах юу гэдэг юм бэ? Хүмүүс их асуудаг шүү дээ. Дундад Азийн гөлгөнд юу хэдээс хэдэн сартад ямар хоол. За яг энэ хоёр гөлгөн дээр гэж ярихад бол бид нар бас анх нь одоо манай Монголд сая шинээр хоол орж ирсэн. Солонгосын Dog Line гэдэг брендийн хоол гэдэг чинь тий. Тий. Энэ хоёрыг ерөөсөө Dog Line-аар хооллоод тэгээд яг томроод ирэхээр нь бас нэмэлтээр гүзээ хольж татаад чанаад жижиглээ татаад хольж өгж байгаа. Тэгээд энэ хоолоор хооллоход бол миний бодоход бол тохойг айгүй гоё тийм гөлийг бол их гоё зүв болгох тийм тижээлтийн. Хий мас авцсан нэг юм айхтар лагс гөлгнүүд байдаг шүү дээ тий. Тийм биш. Өдөр бол яг тийм яргаа биетэй. Тийм л юм бэлээ. Тэг би яг бас энэ Dog Line брендийн хоолыг бас их сайн шахагдах шүү дээ. Хөдөлгөө заад хэдий суурцсан. Өнчин эхнийхээ тэмцээн уралдаанд Авраг болцсон. орцсон юм чи надад тэгээд. За мэдээж манайх маш гоё гүлгтэй болъё гэж хүсвэл эднийхтэй холбогдох боломжтой. Мөн танад чи хээлтийн хоол маш олон багш шүү дээ тий. Удахгүй 1 сар 2 сарын дараас эхлээд маш мундаг гүлгүүд гарах юм байна. Тийм одоо тэгээд манай юуны тулааны удамтай Симба гэдэг нохоо ирсэн байгаа. Энэ бол одоо манайд ирсэн тулааны удамтай Симба гэдэг нохоо байгаа. Монголд ирээд л анхныхаа тулааныг хийсэн. Одоо энэ Симба маань бол манай арга гүлэг Ирвэс гээд бас шар алга нохотойгоо нийлчихсэн удахгүй бас төлөө авах гайл хүлээгээл байж байна бидний хувьд. Бидний Оросын холбооны улстай одоо хамгийн сайн түнш байдаг үржлийн газар нь бол Travel Trust гэж үржлийн газар байгаа. Ирена Глазунова гэдэг үржүүлэгчтэй. Энэ хүнтэй бол бид нар нэлээд олон жилийн харилцаатай байгаа. Одоо хамгийн анх бол Travel Trust такташиг хөдөлтөн авах чин хүслээрэл холбогдсон. Тэгээд сүүлдээ бол Travel Trust зангар замаан хоёрыг энэ хоёр цагаан алтыг авснаар бол одоо зангаар маань бол нэлээд сайн бухалсан учраас бид нар нөгөө такташа болоод харин такташийн гүлгийг авчихсан. Тэгээд тэдний үржлийн газраас хамгийн анх авч исэн эр нохоо маань бол одоо манай энэ Рус Марант Дэв баг. Дэв маань бол нэлээд төл сайтай нохоо гэдэг нь бол угаасаа батлагдаад өчнөө олон Дэви маань төл байна.
Дэви маань одоо ач зээнэр нь ч гэсэн одоо төвчөө уралдаанд ороод төрүүлээд одоо Оросоос орж ирсэн гүлгний урд нь одоо манай одоо арга бүлэг Артурын төл махан гэдэг гүлэг бол юунд арга бүлэг тэмцээнд манаас төрүүлсэн 3-6 сарда 90 ангилалд дараа нь Монгол шилтгэнд болсон тэмцээнд Светлана Букреева гэдэг шүүгч ирсэн шүү дээ Орос. Тэр тэмцээнд бол бас төрүүлж бол амжилтаа баттгаж ирсэн. Тэгэхээр Дэви үр төлөл бол монголоор одоо нэлээд их олон байгаа. Зөвхөн үр төлөл сайтаагаасаа гадна Дэв маань бол тулаанч гэдэг нь бол бас хүмүүс мэддэг болсон байгаа тий. Нэлээ тий тулаанаар бол танаа дөрвөөс бичлэгнээс тэ нэг Юри Дэв хоёрын бичлэг байлуу тий. Маш гоё хийцтэй нэг нөхөө байдаг шүү дээ. Яг Киргиз уугуул чиглэлийн нөхөө. Бид бүхний бидний аврагуудын авраг болсон нөхөө шүү дээ. Тэгээ энэ Исэнбай Туурбай гэдэг одоо манай энэ охин нөхөө байна. Энэ охин нөхөө маань одоо 9 сарын 23-нд одоо 6 нас хүрч байгаа яг. Тэгээ яг хийц типийн хувьд бол айгүй их таалагддаг надад өөрт. Өөрөө бие авч байгаа байдал нь бас их гоё. Тийм нөхөө байгаа. Энэ нөхөө ч бас уугуул чанараар одоо жилд нэг удаа орон ордог нөхөө байгаа гэдэг нэг яригддаг шүү дээ. Ерөнхийдөө бол тий яг хуу Туурбай маань яг жилд нэг удаа орон ордог. Тэгээ яг бас үр төлөвийн хувьд бол их сайн төлөв гаргасан. Одоо зах зугаас нэрэхэд бол Исэнбай Риса гэдэг одоо Роялэ зүрхслийн газар байгаа тий. Одоо Монголд өөр охин гүйлг нь бас байна. Рамса Исэнбай Рамса гэж нөхөө вэ. Тиймэрхүү байх жишээтэй. Ерөнхийдөө манай охин нохоонууд бол ерөнхийдөө жилд ихэнх нь ер нь баг бүгд л жилд нэг удаа орон орж байгаа доо. Ер нь дунд Азийн нөхөг бол байн орон орсон болгонд ер нь гөрөлт дими юу? Ер нь гэж боддог шээ. Ер нь бол дими. Тэгээ яг өнжөөгөө дунд нь амраагаад тэгжиж сайн үр төлөв авна шүү дээ их нохог. Өөрөөрөө жилд нэг удаа орж байгаа нохог бол яг жилд нэг удаа төрүүлж болж байна. 2 удаа жилд орж байгаа бол 2 удаа төрүүлээд байх шаардлага байхгүй юу. Гөлгний чанар ч муудаад явна. За тэгвэл дараагийн ноход очсон. Энэ хооронд үл яа. Энэ бол одоо хөх толбын. За энэ нохоо адилхан нохоо энэ да. Манай хөх тол бүрслийн газрын Наранбат ах маань анх Оросоос оруулж ирж тэжээж исэн юм байлаа энэ. Аско гэдэг дуудлагатай. Харж ясна хоо. Яг өөрийнх нь албан ёсны нэр нь бол Эрдана гэж. Тэрнээс гүлэг Оросоос орж ирээд хөх толбод тэжээгдэж ягаад одоо яг одоогор бол манай үржлийн газар ирсэн байгаа. Солилцоогоор. Одоо хэлтэй юм уу тий? Тий одоо энэ манай нөгөө сүүлд ирдэг Симба гэдэг дуудлагатай тулаанч ирнэ хоотой нээлт хийсэн байгаа. Ер нь бол хоёр төл ахандаа хоёр нохонд тий эхлээд бол Аско бол төрнө. Сарын дараа Аскогоос сарын дараа маа тэр 99 гөлглөх юм байгаа. Тэгээд сонирхолтой тулаанч тухаас сонирхож залуучууд. Гэтэ яг энэ Аско гэдэг энэ нохоо бол одоо нөгөө танк гэдэг хөгтөл бүрслийн газар байсан. Одоо буцаад Оросын холбооны улс руу зарагдсан шүү дээ. Тэр нохоотой эцэг нэгтэй. Одоо манай Монголд хуучин байсан алдарт шаах биш. Шаахын төл Низом гэж нохоо эрхүүд одоо эрхүүгийн тулааны авраг болсон нохоо гэдэг. Тэр Низомын шууд төл واخгүй охин байхгүй юм. Тэгэхээр энэ бас маш тулаанч нохоо гарах магадлал 100% байна шүү дээ. Ер нь бол их өндөр. Тийм. Танк Аско 2 болохоор нэг эцэгтэй их ондоотой л хоноод юм лээ. За энэ нохоо бол одоо Доно гэдэг дуудлагатай охин нохоо байна. Бархаад алдарт тулаанч Бархаадын охин. Одоо бас нийлэг хийцэн удахгүй төрхөөл юм. Ямар нийлэг хийсэн бэ? Энэ манай зангартай нийлсэн байна. Тэгэхээр бас үзсэн чиглэлээр ч гэсэн гоё. Тий, үзсэн чиглэлээр ч гарах. Энэ өөрөө айгүй гоё. Би Антомын хувьд бол заах би жоохон жижигтэй. Гэхдээ би Антом надад их таалагддаг энэ нохооны. Цээж ялангуяа цээжний харьцаа. Тийм ээ. Цээж хойд хөл тэгээд бодож байгаад би зангарт өдөрт ярьж байгаа зангартайгаа нийлүүлсэн. Энэ хэдтэй хоо? Энэ одоо нас 5 гарцсан нохоо. 5-наас гарантай. Сайхан нохоо дээ. За энд нөгөө заман зүйл. За энэ дараагийн маань нохоо бол манай үржлийн газрын бас охин нохоо болох замаан байна. Энэ
зангаар замаа хоёр бол нэг төрөлтийн 90 охин хоёр гөлгийг авч яасан. Жижигхэн гөлийг бид нар аваад юу яаж яасан. Одоо тэгээд бас нийллэг хийх хичээд байж байгаа. Зангаар замаа хоёр бол шууд их нь бол дэлхийн аварга 2013 оны дэлхийн аварга Travel Trust үржлийн газрын Ситора гэж ингэр байна. Тий, эцэг нь бол Оросын холбооны улсын гранд чемпион Зардал гээд Аристаа Алгагийн. Өвөө нь болохоор одоо Утюр Аристаа Алгагийн үржлийн газрын дэлхийн аварга. Тэгээд удмын хувьд бол ер нь дандаа тийм сайн тустай сайн удмын л нах байна да. За энэ нохооны хувьд ирэхэд бол Миша гэдэг дуудлагатай. Одоо нас 8 настай охин нохоо юм нохоо байгаа. Тэгээд удмын хувьд ирэхэд бол манай үржүүлж гаргасан хүн мянган найз үржлийн газрын Төвшин төр ах маань үржүүлж гаргасан юм лээ энэ нохоог. Тэгээд мянган найзд байсан Викил гэдэг дуудлагатай 90 нохооны төл. Викил болохоор өөрөө бас 2009 оны дэлхийн аварга Юзбаш гэж нохоо байдаг. Тэрний шууд төл байгаа. Тэгэхээр тэр Юзбаши аж охин гэсэн үг энэ нохоо. Одоо 8 настай. Тэгээ бас манай нэг Travel Trust зангартай нийлэг хийгдсэн байгаа. Мишагийн үр төлүүд бол бас улсууд бас мэднэ. Манай арга билег Артур, арга билег Б Юрка гэж нохоонуудын их байгаа. Өөр төрөлт нөгөөдөр. Тэр төл маш сайтай юм охин нохоо байдаг. Энэ зангартай нийлцэн удахгүй. Одоо нэг 10 хоногийн дараа л гөлгөлнө дөө. Манай Travel Trust зангарын анхны төл энэ нохооноос гарна. За ингээд хүүхэд залуучууд та бүхнийхээ хүсэл сонирхлын дагуу өнөөдөр арга билег үржлийн газар дээр бид нэр өөрсдөө ирээд маш гоё бичлэг хийлээ. Мөн нохоонуудаа танилцлаа. Миний хувьд ч гэсэн та нарын нохоонуудаас завхцахгүй танихаас хойш цаад хүний норж таньдгүй байсан юм байна. Тэгээ танилцаад үзсэн. Үнэхээр одоо удамтай нөр сайхан нохтууд бол шигшмэл нохтуудыг энд бас байлгадаг юм байна. Тэгээд одоо удахгүй бас энэ нохоонуудын маань зарим нохоонуудын маань гүлгнүүд хүрд гарах юм байна. Мөн гарцсан байгаа сая гүлгнүүдийн та бүхэн харсан баг. Гүлийг сонирхож байгаа залуучууд байх юм бол мэдээж арга билег үржлийн газар руу та бүхэн хандаараа. Энд бол одоо дэлхийн бүр нохтууд авраг нохтуудын цустай удамтай ийм сайхан нохтуудын төл маш удахгүй бас мэдлэгч байгаа юм байна. За ингээд та нар нийт нохоо сонирхчтой зориулаад төгсгөлийн үгийг хэлнэ. За баярлалаа. Нийт нохоо сонирхогч залуучуудтай хэлэхэд бол ер нь гөлгийг яаж сонгож авах вэ гэдэг нэгдүгээрт л бол удам судар, хоёрдугаарт нь бол ингээд баталгаатай найдвартай газраас авах тий. Гуравдугаарт эцсийн өөрөөс нь шалтгааллах тэжээлтийн асуудал байдаг. Тэгэхээр бол гөлөг авж байгаа хүмүүс рүү манайд хандах юм бол бид нар найдвартай баталгаатай, удам судар сайтай гөлгийг бол та бүхэнд одоо баталгаатайгаар өгөх болно. Тэгээд цаашдынх нь одоо тэжээлт янз бүрийн асуудал бол бид нар чадах хадахаараа зөвлөгөө өгнө. Тэгээд одоо дараа нь бол эзэн хүний өөрийнх нь тэжээлт тэр нь л хамгийн чухал шүү. Ер нь энэ сайхан нохотой байна гэдэг бол хичнээн удам судар сайн байсан ч гэсэн сайн тэжээхгүй бол тэр нохоо маань бол нохоо биш болно шүү дээ. Тэгэхээр бол та бүхэнд хандж хэлэхэд л хамгийн гол нь нохоогоо сайн харж хандаж те сайн тэжээж чадах юм бол хизээд одоо үнэнч ханданд байна шүү. Таны гэж хэлмээр байна. За манай угна. За миний зүгээс ярихад бол яг бид нар өөрсдөө гардаад гөлгийг чинь анх төрсөн цагаас нэхээс нь аваад ер нь бол охин нохоогоо нийлүүлэхээс өмнө л тэжээл дээр анхаарч эхэлж охин нохоогоо бэлдэнэ, нийлгэнд бэлдэнэ. Нийлсний дараа хээлтэй хугацаанд нь битмийн туулгад юу байдгийг те. Тэжээгээд гөлгөө гаргаад аваад бид нар яг өөрийнхөө хүүхдээс бараг илүү үзээл ингээд гөлгийг айгүй сайхан нохоо гаргаад ирээ тавьчихдаг. Тэрийг маань одоо яг эзэн болж очиж байгаа тэр шинэ эздүүд маань бас нэг үнэхээр сэтгэл гараад гоё тэжээгчээсэй л гэж би хүсдэг шүү дээ. Яг гөлөг сонгож байгаа улсуудад хэлэхэд бол сайн удамтай гөлөг аваад тэрийгээ сайн тэжээ. Тэгэл сайн нохотой болно. За ингээд маш гоё амралтын өдрөөр энд ирээд маш гоё агаарт маш гоё үржлийн газрыг нийт нохоо сонирхч та бүхэндээ танилцуулсандаа миний хувьд бол баяртай байна. Мөн танаа үржлийн газар ч гэсэн цаашдын амжилт чинь маш гоё амжилт. Одоо нэг жиг алтан төрөлтүүдийг бий болгоорой л гэдгийг ерөөй дөө. За баярлалаа. Мөн үн чанар сэтгүүлийн хамт олон болгон банхар цэгмэн тэгээд нохойн зүрх сэтгэлээ зориулсан
соёлоод үүдээ ажлын өндөр амжилт хүсье. За баярлалаа. За ингээд угнадаа ч гэсэн баярлалаа. Уг нь танаа итгэлтэй одоо гол хүн байхгүй шүү дээ. Манай итгэл маань бас өдөө ажиллаар явцсан байгаа. Итгэлтэй ч гэсэн улам сайн их амжилттай сайн гүлийг гарахыг өрөөё. Баярлалаа. Та бүхний ажилд бас амжилт хүсье. За ингээд бид нохоос хөх залууч та бүхэндээ маш гоё таалагдсан байх гэж бодож байна. Дараа